Орой мэнд хүргэе. Монголын мэдээ телевизээс бэлтгэн хүргэдэг эдийн засгийн тойм нэвтрүүлгийн баасан гарагийн дугаар үзэгч танд хүрч байна. Энэ удаагийн тоймдоо бүс ба зам олон улсын дээд түвшний уулзалт Монгол улсад өгсөн эдийн засгийн өргөөж. Евразийн орнуудтай чөлөөт худалдааны хэлтсээр байгуулахаар судлаж байна. Эрчим хүчний алдагдлыг бууруулах боломж нь хувийн хэвшилд суурилсан зохицуулалт байж болох уу? 2030 он гэхэд сэргээгдэх эрчим хүчний хэрэглээг 30% хүргэнэ. Монгол улс зүүн хойд Азийн эрчим хүчний супер сүлжээнд нэгдэх боломжтой. Айлчлалын өрөөнд Монгол улс бүгд найрамдах хятад ард улстай хамтран ажиллах 21 баримтчигт гарын үсэг зурсан байна. Тухайлбал бүгд найрамдах хятад ард улстай хамтран хэрэгжүүлж байгаа төслүүдийг үргэлжлүүлэх томоохон төслүүд дээр хамтран ажиллах саналаа бүгд найрамдах хятад ард улсын дарга Ediin илэрхийлсэн байна. Худалдаа хөрөнгө оруулалт хамтын ажиллагаа харилцаа ашигтай байх ёстой. Гэхдээ Ediin дарга өөрөө хэлж байна, би 2014 онд Монгол улсад айлчлаад хэлжээсэн шүү. Хоёр талтай харилцан ашигтай байх ёстой ч гэсэн энэ худалдаа хөрөнгө оруулалт эдийн засгийн хамтын ажиллагаа Монголын талд бүр илүү ач холбогдолтой, бүр илүү ашигтай байх ёстой. Монгол улс хятад улсын хоорондын худалдаа эдийн засгийн хамтын ажиллагаа зөвхөн хоёр талын харилцан сонирхол дээр явна. Монголын тал ийм талын хамтын ажиллагаа өрнүүлэхгүй гэвэл Хятадын тал энэ хамтлын хамтын ажиллагааг өрнүүлэхгүй. Өөрөөр хэлбэл Монголын тал яг юу сонирхоод байна, юу зармаар байна, тэр бүгдийг бидэнд хэлээ. Тэрнтэй чинь хамтарч ажиллахад бэлэн байна гэж байна. Мөн бүгд найрамдах хятад ард улсын нутаг дэвсгэрээр дамжуулан 3 дахь улсад махан бүтээгдэхүүн худалдаалах 20 цэрийн асуудлыг урагшлуулж чадсан байна. Бүгд найрамдах хятад ард улсын тал манай хэлийн бомбуудын хүчин чадлыг нэмэгдүүлж дэдгүдцийг сайжруулах чиглэлд 350 сая юаны буцалтгүй тусламж олгохоор болсноос гадна 2018 он хүртэл нийт 2 тэрбум юанийн буцалтгүй тусламжийг мөн олгохоор болжээ. Хоёр улсын нутаг дэвсгэрээр дамжих махан бүтээгдэхүүнийг транзит тээвэрлэх 20 цэрийн дэглэмийн гэрээгээ тохирчлоо. Жишээ нь. За бомбын тогтчлолт дэд үтэц хөгжихгүй Монголын талаас хөгжил муутай байгаа учраас худалдаа хийхэд хүндрэлтэй байна гэдэг асуудлыг Хятадын тал ойлгож байна. Тийм учраас Хятадын засгийн газрын буцалтгүй тусламжаар 350 сая юаны буцалтгүй тусламжаар Монголын бомбуудын дэд үтцийг шинчилъя, янзлъя гэдэг дээр тохирлоо. Өнөөдөр манай урд хөршид 142 шинжлэх ухааны парк ажиллуулж, тэдгээр паркууд нь дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ 14-өөс 16%-ыг тогтмол хангаж байна. Гэтэл Монгол улс шинжлэх ухааны парк байгуулах асуудлыг олон жил ярьсан ч нүдэнд харагдах бүтээн байгуулалт өнөөдөр байхгүй байна. Тэгвэл бүгд найрамдах хятад ард улсын талтай хамтран энэ асуудлаа шийдэхэр боллоо. Энэ нь эдийн засгийн хөгжлийг зөв тогтолцоогоор урагшлуулахад чухал нөлөө үзүүлнэ гэж салбарынхаа харж байна. Монгол улсад шинжлэх ухааны парк байгуулж хөгжүүлэх, инновацийн хөгжилд одоо хамтарсан технологи дамжуулах төв, инкубатор төв байгуулах асуудлаар бид хамтын ажиллагааны санал бичигт гарын үсэг зурлаа. Цаашдаа бас Монгол улсын залуу эрдэмтэн судлаачдыг хятад улсад мэргэжил дэвшлүүлэх шинжлэх ухааны байгууллагуудад урт богино хугацаагаар одоо шинжлэх ухааны салбарт ажиллуулахад энэхүү гэрээнд бас тусгагдж байгаамаа. Гэр хорооллыг орон сууцжуулж дахин төлөвлөх чиглэлд бүгд найрамдах хятад ард улсын талтай хамтран ажиллахаар болж байна. Нийслэл Улаанбаатар хотын хөрс агаарын бохирдлыг цогцоорон шийдэх зорилгоор бүгд найрамдах хятад ард улсын Жүнмин компанитай амны орон сууц барих үйлдвэр байгуулах чиглэлд хамтран ажиллана. Энэхүү амны орон сууц нь 1 саяас доош үнэтэй байхаас гадна жилдээ 1 сая квадрат метр угсармал үйлдвэрлэх хүчин чадалтай. За энэ компани бол хятадаас анхудаа хөрөнгөний биржээр гарсан ийм компани байгаа. Тэгээ энэ үйлдвэр байгуулагчнаар Улаанбаатар хотын агаарын бохирдлыг бууруулах, Улаанбаатар хотын иргэдийн тав тухтай амьдрах, нөхцөл болцоо сайжрах, тийм ээ. Одоо орчны бохирдол, хөрсний бохирдол гэдэг маш олон зүйлд бол одоо чухал ажилтнуудтай үйлдвэрээ. Монгол улс бүгд найрамдах хятад ард улсын зах зээлд түүхийн нүүрснээс илүү эцсийн бүтээгдэхүүн хүргэх хүсэлтэд илэрхийлдэг. Үүний эхлэл болж бүгд найрамдах хятад ард улсын талаас нүүрсний экспорт болон эрчим хүчний салбарт хамтран ажиллах сонирхолтой байгаагаа илэрхийлсэн байна. Тухайлбал Energy Resource компани 10 жилийн турш Бухтын гангийн үйлдвэрт коксчсон нүүрс нийлүүлэх гэрээ хийжээ. Гол ач холбогдол нь бол хоёр талаас бас энэ тал дээр бол маш их анхаарж байгаа нь альва нэг дундын зуучлагчгүйгээр одоо нүүрс үйлдвэрлэгч, экспортлогч нь Energy Resource, худалдаа авагч хэрэглэгч нь өөрөө яг Бухтын төмрийн үйлдвэр. Тэгэхээр альва нэг дундын зуучлагч
бусад одоо ийм шат дамжлаггүйгээр шууд энержи ресурсыг бухад руу өөрсний баяжуулсан когчх нүрсээ Монголоос хятад улс руу экспортлж бухтад нийлүүлнэ гэсэн л ийм агуулмжтай гэрээ. Энэ тал дээр бол хоёр талаас маш их өндөр ач холбогдол үзүүлж энэ гэрээг одоо өнөөдөр бас байгууллаа. Гурван улсыг холбосон эдийн засгийн коридор байгуулж бүс нутгийн хэмжээнд дэд бүтцээ уялдуулах асуудлыг ч энэ уулзалтаар хөндөж чаджээ. Энэ зөвхөн зам биш. Энэ зөвхөн агаарын шугам нэг нефтийн хоолой биш. Ерөөсөө манай улсын хөгжлийг чиглүүлэх бүх төрлийн төсөл хөтөлбөр. Энд бол үйлдвэр, аж ахуйн газар, нийгэм, соёл бүх нийгмийн бүх хүрээг хамарсан. Тэгээд дээрээс нь дэд бүтц уул уурхайгаа хамруулсан ийм хөгжлийн концепц гаргаж энэ зорилтоо Хятадын бүс ба зам энэ хөтөлбөр Оросын холбооны улсаас зөвшөөрж байгаа. Евразийн эдийн засгийн холбоотойгоо уялдуулж энэ эдийн засгийн коридорыг иж бүрнээр нь одоо хөгжүүлэх энэ зорилтын хүрээнд хөгжлийн зам гэж бид нэр зорилт хөтөлбөрийнхөө нэрийг өөрчлөөд уялдуулах талаар бол энэ хөтөлбөрөөр уялдуулахаар сая энэ ярьж сурлаа. Ийхүү бүгд найрамдах Хятад ард улсад айлчилсан Монгол улсын ерөнхий сайдын айлчлал эдийн засгийн агуулга хамтын ажиллагааны хүрээнд хоёр улсын харилцаа ойлголцлыг нэмэгдүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэсэн гэж талууд дүгнэж байгаамаа. Монгол-Орос хоёр бол мөнхийн өрш, улс төр, худалдаа, эдийн засгийн маш эртний харилцаатай ч яг өнөөдрийн түвшинд бол худалдаа, эдийн засгийн харилцаа нь төдийлөн хангалтгүй байгаа юм а. Жилээс жилд буурч байгаа гэж хэлж болно. Тухайлбал 2010 онд манай хоёр орны гадаад худалдааны хэмжээ 1 тэрбум орчим доллар байсан бол 2016 онд 726 сая доллар болж 25%-аар буурс үзүүлэлттэй байна. Гадаад худалдааны тэнцэл бол нэлээд одоо алдагдaltaй байгаа юм. Нийт худалдаа буюу 700 гаруй сая долларын 30-аас 40 сая нь манай улсаас экспортлсон бүтээгдэхүүний өртөг байна. Гадаад худалдааны тэнцэл алдагдaltaй байна гэдэг нь багахан бүтээгдэхүүн нийлүүлээд харин түүнээс хэд дахин давсан их бүтээгдэхүүн худалдаа авч валюта урсгаж байна гэсэн үг юм а. Энэ нь татварын тогтолцоотой холбоотой гэж бизнес эрхлэгчид хэлж байна. Манай улсаас Оросын холбооны улсад бүтээгдэхүүн нийлүүлэхэд 60% татвартай, харин манайх руу бүтээгдэхүүн нийлүүлэх нь 5% татвар авдаг юм байна. Тиймээс татварын ялгаатай байдал нь манай бизнес эрхлэгчдийг Оросын холбооны улсын зах зээлд өрсөлдөх боломжийг багасгаж байна гэж тайлбарллаа. Одоо гайлын тариф өндөр. Одоо гайлын болон тарифын бус одоо бэрхшээлүүд их байдаг. Тарифын бэрхшээл гэхээр бол гайлын татвар, онцгой татвар бол өндөр байдаг. Манай ноос ноолон бүтээгдэхүүн, арьс ширэн бүтээгдэхүүн гэх юм бол тарифын бус бэрхшээл гэх юм бол одоо янз бүрийн бараан дээр бол одоо маш их зөвшөөрөл авах, тохирлын гэрчилгээ авах гэдэргээд бол Оросын холбооны улсын Москвагаас одоо бүс нутгаас худалдаа 8 яж бол Москвагаас авал зөвшөөрөл авдаг нэг тийм уламжлал байдаг. Тийм учраас энийг бол бид нар олон жил бол бүс нутагт нь нэрх нь өгөөч гэдэг асуудал бид нар ярьж байгаа юм. Түүнчлэн Монгол улс бараа бүтээгдэхүүнийхээ чанар стандарт болон хууль эрх зүйн орчныг шинжилж Евразийн түвшинд хүргэх шаардлагатай болж байна. Евразийн орнуудтай чөлөөт худалдааны хилцээр байгуулж чадвал Монгол улсын бараа бүтээгдэхүүн Оросын холбооны улсаас гадна Казахстан, Беларусь, Армени зэрэг хэд хэдэн улсад худалдаалагдах боломжтой болох юм а. Холбооны улсын хил дээр бол бид нар чөлөөт худалдааны бүс байгуулагдсан байгаа. Энэ нь бол алтан булан чөлөөт худалдааны бүс. Энэ нь бол үйл ажиллагаа эхэлсэн гэсэндээ бол одоохондоо бас зарим барилгын ажил нь бол зогссон. Дэд бүтцийн одоо ажил нь зогссон. Энэ бол яг төсөв мөнгө авахгүй гэдгээр бол төр зур зогсчиход яж байгаа. Тийм нь энийг бол эргэлтэнд оруулах юм бол энэ ч Оросын бүс нутгаас бол аж ахуйн нэгжүүд ирж оролцож бас хөрөнгө оруулалт хийж одоо аж ахуйн үйлдвэр байгуулж одоо бол манай Монголын зах зээл рүү гарах, манай Монголын зах зээлээр дамжаад Хятадын зах зээл рүү гарахын бүрэн боломжтой байна. Дэлхийн эдийн засгийн 4.1, Азийн эдийн засгийн 70% бүрдүүлдэг зүүн хойд Азийн бүс нутагт тулгамдж байгаа асуудлын нэг нь эрчим хүчний хангамж. Харин Монгол улсад энэ хэрэглээг тасралтгүй хангах, сэргээгдэх эрчим хүчний болон нүүрсний ордууд байгаамаа. Азийн супер сүлжээнд нэгдэх эхний алхам алдагдлаа бууруулах. Өнөөдөр эрчим хүч үйлдвэрлэж байгаа цахилгаан станцуудын дотоод алдагдал ихэд 30% хүрчээд байгаамаа. Зөвхөн үйлдвэрлэлээс гадна түгээлт дамжуулалтын үедээ ч эрчим хүчний алдагдал өндөр байна. Одоо хаалттай трансформатор гэж орон байшин дотор тавьж байгаа трансформаторыг заавал хосыг тавих гэж оролддог. Тэгэхээр бусад улс орнууд бол тэгдэггүй. Трансформатор бол эргэлдэж хөдлөөд байдаг амархан гэмтдэг ангигүй учраас трансформаторыг заавал хосоор тавих шаардлага байхгүй. Тэгэхээр трансформатор тэн дээр тэр стандартыг эргэж харах хэрэгтэй гэж би боддог.
Эрчим хүчний алдагдлыг бууруулах энгийн аргуудаас гадна тогтолцоог нь шинчлэх шаардлагатай гэж салбарын хаардаг. Өнөөдөр эрчим хүчний салбарын бүх ил ачааг төр нуруундаа хүрч байна. Хэрвээ хувийн хөвшилд суурилсан зохицуулалттай өрсөлдөөнд зах зээлийн тогтолцоонд шилжүүлчихвэл асуудлыг шийдэх боломж байгаамаа. Тухайлбал Дархан сэлэнгийн цахилгаан түгээх сүлжээ компани хувьд шилжснээр эрчим хүчний алдагдлаа 31-ээс 13% хүртэл бууруулж чаджээ. Бусад компаниуд бол давуу талууд байгаа. Яагаад гэвэл төрийн компаниуд тендер зарлаад ажилтдаг бол бид одоо бүх шугамаа өөрсдөө хийдэг. Хуучин шугамшуулчаа байсан. Одоо бид шинжилгээд явж байна. Тэгээд энэ жилд нэг 160 км шугамыг өөрсдөө барьдаг. Түүгээр энэ хэмжээгээр одоо борлуулалтын орлого нэмэгдээд явна гэсэн үг. Азийн супер сүлжээнд нэгдэх 2 дахь боломж нь сэргээгдэх эрчим хүч. Монгол улс сэргээгдэх эрчим хүчний асар их нөөцтэй, гэтэл хэрэглээнийхээ дөнгөж 4.3%-ийг сэргээгдэх эрчим хүчнээс хангаж байна. Хэрвээ цогцолцсон сум нь 50 МВт-ийн хүчин чадалтай салхин станц ашиглалтанд орчвол мөн 50 МВт-ийн хүчин чадалтай сайр шандын салхин парк, сонгон найрхан дүүрэгт 10 МВт-ийн хүчин чадалтай нарны цахилгаан станцууд бүрэн хэмжээнд ашиглалтанд орчвол 2030 он гэхэд сэргээгдэх эрчим хүчний хэмжээг 30% хүргэж цаашлаад экспортлох боломжтой болох юм а. 2016 оны байдлаар манай улс 5.8 тэрбум киловатт цаг эрчим хүч үйлдвэрлэсэн байх юм. Улсын нийт эрчим хүч үйлдвэрлэлийн 4.3% бол сэргээгдэх эрчим хүч эзэлж байна гэж би түрүүнд дурдсан байгаа. Тэгвэл манай улс 2020 он гэхэд эрчим хүчний нэгдсэн системийнхээ 20% сэргээгдэх эрчим хүчний үүсвэрээс хангах 2030 онд энэ хэмжээг 30% хүргэх зорилт тавиад байгаамаа. Энэ төлөвлөгөөний хүрээнд нарны станцын хүчин чадлыг 30 МВт, салхины станцыг 100 МВт-аар нэмэгдүүлэхээр төлөвлөжээ. Эрчим хүчний системтэй зэрэгцээ ажилдаг салхин одоо томоохон их усвэрүүдийн хувьд бол энэ эрчим хүчнийхаа системийн өөрийн горим ажиллагаа, найдвартай ажиллагаа, аюулгүй байдлыг хангаад цог хэмжээнд энэ бол ажиллаж явах ёстой. За үүний анхны одоо томоохон хөрөнгө оруулалт нь бол энэ салхитын 50 МВт салхин цахилгаан станц байгаа. Ер нь Монгол улсын эрчим хүчний систем за түүнчлэн бас хэрэглэгч ч гэсэн өөрснөө одоо эрчим хүчийг хэмндэг ер нь ухаалаг ийм одоо бүрүүс хайбрид машин шиг ийм системийг бий болгох хэрэгтэй. Үүнийг л одоо Монгол улсын эрчим хүчний ногоон хөгжил буюу одоо сэргээгдэх эрчим хүчин дээр суурилсан хөгжлөө гэж хэлж болно. Тэгэхээр сэргээгдэх эрчим хүчнээс үйлдвэрсэн эрчим хүчийг аль болохоор эрчим хүчний систем бол ахиухан авахын төлөө ажиллах хэрэгтэй. Тэгэхдээ нөгөө найдвартай ажиллагаа бас техникийн боломж бололцоо гэж байна. Тэрүүндээ тохирсон хэмжээгээр авбал сая өөрөө одоо ногоон хөгжил болно. Сэргээгдэх эрчим хүчний горим ажиллагааг хангахад томоохон усан цахилгаан станц байгуулах ажил хамгийн чухал. Тэгвэл эгийн голын гэж нэрлэдэг шүрэнгийн усан цахилгаан станцын ажил ямар шатандаа явж байна вэ? Тэгэхээр Монголд бол сэргээгдэх эрчим хүчийг цаашдаа урт хугацаанд доктортой хөгжүүлэх гэх юм бол сэргээгдэх эрчим хүчийн доктор горимыг нөхөх горим ажиллагаанд орох зайлшгүй усан цахилгаан станц барих бол гарцаагүй шаардлагатай. Бид нар усан цахилгаан станц барихгүйгээр эрчим хүч хоримтлуурын станц барихгүйгээр сэргээгдэх эрчим хүчийг 20-30% хөгжүүлэх боломж бол байхгүй. Тийм учраас энэ эгийн голын станц бол үеийн засгийн газрын бүрэн хөтөлбөрт ордог. За яг зүгээр байгаль нуурт нөлөөллийн асуудал манай хойд хөршийн зүгээс харамсалтай тавьдаг. Энэ утгаар бол өнөөдөр хүртэл тодорхой акс дэвшил бол гарахгүй байгаа. За Оросын холбооны улсаас байгаль нуур дэлхийн соёлын өвд одоо вакцин нуураа. Тийм учраас энэ дээр бол одоо олон улсын конвенцийн дагуу явнаа гэдэг гомдол гаргасан. Тэгээд тэр гомдлыг авч хилцээд ирнэ байгаль орчны наривчсан үйлдвэрээ бус юмсууд дээр Оросын талын байр суурийг сонсъё гэдэг ийм асуудал тавьсан. Засгийн газрын хоорондын комиссээр ч гэсэн энэ протоколд нарсан учраас шүрэнгийн станц, эгийн голын станцын байгаль орчны наривчсан үйлдвэрэн дээр Оросын талын экспертүүдийн саналыг тусгах, тухайн бүс нутгийн ард иргэдийн саналыг авах гэдэг ингээд нэлээд уушаатай хилцүүлгүүд өнгөрсөн 2-3 сараас ахуулаад хэрэгжээд бол явж байгаа. Сүүлийн жилүүдэд тоног төхөөрөмжийн үн огцон буурч байна. Энэ нь сэргээгдэх эрчим хүчний барилга байгууламжийг бага зарлаар барих боломж бүрдэж байна гэж ойлгож болох юм. Тухайлбал 2016 онд сэргээгдэх эрчим хүчний барилга байгууламжийг барих тоног төхөөрөмжийн үн одоо салхины станцын хувьд бол 30-аас 40%, нарны станц 60% хүртэл буурсан байх юм а. Азийн супер сүлжээнд нэгдэх 3 дахь боломж нь нүүрсний томоохон орд газруудад түшиглэн цахилгаан станц байгуулах ажил. Төлөвлөгөө ёсоор энэ оны 2 дугаар улиралд багтаан 5 толгойн цахилгаан станцын барилгын ажлыг эхлүүлэхээр төлөвлөд байсан. Гэвч одоо банкны шалгуураас шалтгаалаад баг зэрэг удаашраад байгаа юм байна. 2 дугаарнд ажиллах бид Монгол улс бол нүүрсээр баялаг, нүүрсээр ажилтдаг станцыг бол барих ёстой. Гэтэл өнөөдөр хүртэл яагаад энэ олон жил энэ станцууд баригдахгүй, яагаад ингэж одоо яригдаад байна вэ гэвэл мэдээж эрчим хүч бол эдийн засгийн суур нөхцөл төрүүлж өгчих ёстой гэж
концепц байдаг. Гэтэл бидний сонгож авч байгаа санхүүгийн одоо модель гэдэг юм уу, энэ мань төслийн санхүүжилт та бүгд мэдж байгаа тийм ээ. Концессор их олон станц барина гэдээ ярьчихсан. За концессийн станц энэ төслийн санхүүжилт гэдэг бол биелэн хэрэгцээнд дээр барих хэрэгтэй. Бид нар бол ирээдүйд үүсэх хэрэгцээнд дээр барьдаг. За энэ хооронд бол юу гэдгийг хөрөнгө оруулагч нар үл итгэх, засгийн газраас баталгаа шаардах. За дээрэс нь одоо Монголын эрчим хүчний үн тариф одоо олон улсын зах зээлд хүнээс доогуур гэдэг. Ингээд банкебл гэж ярьдаг одоо банкны шалгуурыг хангаж чадахгүйс болоод эрчим хүчний хөөсрүүд бол Монгол бол баригдахгүй байна. Тийм учраас үнэхээр улс орны эдийн засгийнхаа суурь хөгжлийн дид үтцийг хангахыг хийж байгаа бол энэ дээр тэргүй ээлжинд бол анхаарах ёстой. Тийм учраас эрчим хүчний салбар төрөөс өрөмтлөх бодлогыг бид нар 2030 он хүртэл батлуулсан. Тэгээ энэ бодлого дээр бол эрчим хүчинд одоо энэ санхүүжилтийг тэргүй ээлжинд анхаарна гэдэг энэ бодлого дээр заагаад өгсөн байна. Бүгд найрамдах Хятад ард улс, бүгд найрамдах Солонгос улс, Япон зэрэг хөгжингүй орнуудад эрчим хүчний хангамж асуудал дагуулж байна. Харин Оросын холбооны улс Монгол зэрэг анхдагч эрчим хүчний нөөц бүхий орнуудад экспорт хийж бүсийн асуудлаар шийдвэрлэх дэд бүтэц байдаггүй. Монголын тал хэрийн салхи говийн нарыг ашиглахад л жилдээ 15 мянган тераватт цаг цахилгаан гаргах боломжтой. Гэхдээ эхний ээлжинд нүүрсний ордуудад түшгэлсэн нүүрс төрөгч баг зарцуулдаг цахилгаан станц барих ажлаач орхиж болохгүйг салбарын хэлж байна. Эрчим хүчний аюулгүй байдлыг хангахын тулд ганцхан нүүрсээр ажилладаг станц биш. Олон төрлийн их үүсвэрээс тийм ээ. Сэргээгдэх нар, салхи, ус, нүүрс одоо газрын гүн. Энэгээр ингэж олон төрөлжүүлж иж бид нар бас энэ аюулгүй байдлаас гарах юм аа. Тэгээд бидний цаашлын том зорилт бол ялангуяа энэ зүүн хойд Азийн зах зээлд гарах асуудал эрчим хүч экспортлогч орн болох урт хугацаанд. Тэгэхээр энэ бол бүрэн боломжтой. Ягаад тэгэхээр дэлхийн нийт эрчим хүчний хэрэглээний 5.1-ийн зүүн хойд Азийн манай бүс нутагт байна. Монгол улс бол Хятад Оросын холбооны улс бол эрчим хүчний баялаг нөөцөөр бол баялаг. Тийм учраас бид нэр Монгол энэ өөрийнхөө энэ давуу талыг ашиглаад одоо модератор гэж ярьдаг тийм ээ. Хийгч боломжтой. Ягаад гэвэл Монгол өргөн удам газар нутг байна. Станц зарахад одоо бусад энэ хүн ам шиг үүсвэрсэн Япон солонгосыг бол одоо юу гэдэг газар чөлөөлөл бус зардлууд харьцангуй бага. Дээрээс нь эрчим хүчний хөөсрүүн анхдагч нөөцүүд нь бол хангалттай. За дээрээс энэ бусад энэ зүүн хойд Азийн одоо Япон солонгос Хятад Орос гэдэг ингээд улс төр эдийн засгийн өндөр хөгжилтэй орнуудыг бол Монгол бол одоо юу гэдгийг хөгжиж байгаа орно. Дээрээс нь энэ улсуудтай бүгднтэй найрсаг харилцаатай. Тэгэхээр бүр хойд солонгостой ч гэсэн Монгол бол найрсаг харилцаатай байдаг шүү дээ. Тийм учраас бид нар энэ зүүн хойд Азийн эрчим хүчний нэгдсэн сүлжээ байгуулах асуудал бол бодлогын ч манай яамны ч нэг бол асуудал болоо явж байгаа. Тэгэхээр энэ хүрээнд Азийн хөгжлийн банкнаас судалгаа энэ 5 сард эхэлж байна. Өрчилсөн судалгаа. Тэгэхээр энэ асуудал ч гэсэн цаашдаа Монгол улс бол урт хугацаанд эрчим хүчний экспортлогч орн болох нөхцөл боломжийг гараагаа бол тавьсан гэж л ойлгож байна. 2040 он гэхэд зүүн хойд Азийн бүс нутгийн эрчим хүчний хэрэглээ 2 дахин өснө гэсэн судалгааг эрдэмтэд хийсэн. Мөн дэлхийн нийтийн тулгамдсан асуудал болсон уур амьсгалын өөрчлөлтөнд хамгийн их нөлөө үзүүлэгч нүүрс төрөгчийн хэмжээг бууруулахаар дэлхийн нийтээрээ хичээж байна. Тиймээс бүс нутгийн эрчим хүчний тогтвортой, найдвартай их үүсвэрийг бүрдүүлэх нь зүүн хойд Азийн орнуудын хувьд энэ тэргүүний асуудал болоод байгаамаа. Энэ зах зээлийг олж харан эрчим хүчний салбараа хөгжүүлэх нь эдийн засгийн өгөөжийн хувьд асар өндөр байна гэдгийг олон улсын төлөөлөлч хэлж байгаа юм. Эдийн засгийн таам нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Студид сэтгүүлч Чимэд хам ажиллаа.